Тэд төрийн албаны зөвлөлийн дарга гишүүдтэй уулзсан төрийн албаны шинжилгээ болон хуулийн хэрэгжилтийн талаар ярилцжээ. Уулзалтаар ерхий сайд төрийн албаны ангиллыг шинжлэх, за ялангуяа боловсрол, эрүүл мэндийн салбарыг онцлон анхаарахыг зөвлөсөн байна. Цаашлаад улсын хэмжээнд төрийн албаны бүтэц чиглэлийн шинжилгээ хийх, төрийн өмчит үйлдвэрийн газруудыг төрийн ямар ангилалд хамруулах, албан ахтын ажлын чадвар, ёс зүйн хандлага хариуцлагын асуудлыг сайжруулах, ажлын үнэлгээг бодиттой болгон гүйцэтгэл үндэслэн цалин өсөхийн тогтолцоонд шилжих, гадаадад ажиллаж байгаа болон улсын зардлаар гадаадад суралцсан залуусыг төрийн албанд ажиллуулах зохицуулалт хийх, цахим технологийн төрийн албанд нэвтрүүлж, нэгдсэн мэдээллийн сан системтэй болох талаар онцлон ярилцсан юм а. Төрийн албаны ангиллыг нэг эргэж харуул яах юм бэ? Төрийн тусгай гэдэг ангилал байна тийм ээ. Одоо манай хууль хяналтын байгууллага. За тэгээ төрийн захиргаа гэдэг ангилал байна. За улс төрийн албан тушаалтан гэж байна тийм ээ. Аа багш нар маань ингээд төрийн үйлчлэгэ гэдэг ийм ангилалд яваад гэдэг. Төрийн үйлчлэгэ дотроо маш олон хүмүүс хамартай учраас энэ дээр тусгаалсан бодлого явуулах гэхээр бас болж өгдөггүй. Тийм учраас бусад улс орны жишээг ер нь ямар байдсан бол за ер нь бол одоо гол тулгуур ялтчгүй эрүүл мэндийн боловсролын салбар шүү дээ улс орны хөгжилтэй холбоотой асуудал. Тийм учраас одоо энэ цаг тахлын үеивч ботсон за ирээдүйн одоо Монгол улсын хөгжлийг бодвол бас энэ багш инженерийг одоо тусгаалсан байдлаар авч үзэх ямар юм боломж байна. Энэ байдлаар нэг судалгаа хийж үзээч гэж төрийн албаны мэрит зарчмыг бол зөвчиж болохгүй тийм одоо ойлгож байгаа. Энэ иргэдийн хурал гэдэг байгууллага энэ төрийн албатайгаа уялдаж байгаа асуудлыг одоо тайд маяг нь ихэнх харж байна. Энэ одоо хуулийн сайн зохицуулалт бол чадваагүй юу гэж би бас бодоод байна. Одоо орон нутгийн сумын төвчөнд бол иргэдийн хуралд сонгогдох хүний нөөц бараг байхгүй. Ерөнхий сайдын зүгээс төрийн албаны бүтэц чиглэлийн хуваарлт давхардал ангиллыг шинжлэх зураглал гаргах хэрэгцүү шинжилгээний төсөл боловсруулах төрийн албаны өсвийг сайжруулах харилцан билэг солилцдог төрийн байгууллага албан тушаалууд хоорондоо гэрээ санамж бичиг байгуулалтын явдлыг тасан зогсоох төрийн ажлын наривчлалын стандарт төрмийн төсөл боловсруулах зэрэг чиглэлээр төрийн албаны зөвлөлд үүрэг өгсөн юм а.